Төшөө хичээл дээрээ сууж ахна. Би ирээд хам суулаа. Төшөө ямар сурдгийг харлаа. Хичээл та хогийн байл. Тэгвэл цагнуула. Лог хийж явж байгаа гэж хэлээгүй аа. Одоо тэр хамт төшөөг хичээл рүү нар. Яаж хичээл гэж харъя. Юу хийж болж байгаа. Юу ингэж юм. Сургууль найсараад. Аа одоо ирч байгаа юм да. Энд л энэ. Төшөө хичээл дээрээ сууж ахна. Би ирээд хам суулаа. Төшөө ямар сурдгийг харлаа. Яа тийм би энэ камер авч явсан юм. Төшөө хичээл хийгээд суудаг гараа авчин тий. Хичээл та хогийн байл. Тэгвэл цагнуула. За одоо би тэр хичээлийг энэ тараад хамттай гараад яваад би хичээлд хамтар суусан. Одоо төшөө өнөөдөр хичээлдээ таарахгүй байснаа шагнаад хугацаа авч идэнэ гинэ заахарэ. Гэхдээ би хэдий бичгтэй жоохон муу ч гэсэн яг ярьж байгаа нь яг цэвэр шивээд юм шиг. Ара. Начаар та дахиад хэлдэг. Ингээ цохооч. Ингээ цохоо. Ингээ муусав. За, борчгоо аваад. Тэгэх чинь манай одоо амжилт байгаа тэр орсуу тэр арабуу. За, за, за. Өөрийгөө хутлаа магтаад. Ямар муухай аялах тэр. Би тэг их яг шивэт юм шиг. Ушиг та. Аа, яа. Энэ л байгаа юм байна. Өөр сонголт байхгүй юм ба штэ. Ажлаас нэг. Тэр тоглолт энэ л аа. Тэр хог юм боо. Ө би дуртай. Чи боогоо ш. Төгшөө. Энэ та. Энэ сатмарын. Энэ хогийн хамттай гэж. Би энэ сатмарын. За. Чамс олж байгаа сая тийм л хүн юм гарлаа. Яг штэ энэ би олоогүй. Нашраара. За би мангонд тачаас том ширхэгтэй мангоны хатас манго. Хойке. Энэ юу юм? Бананын чип. Шарахуудаа би эхлээд кассан тэр. Мэнлигэн дэгэрэм. Яг яах юм? Яг яах юм? Ангачлаа харна ш. Тэгээ одоо үргэлж хайтар уусах юм. Тийш дээ. Миний хатлах юм уу? Уугийн гүнсээ чи авч ий. Би том том. Энэ хүнс биш төшөө. Ойр зурхны юм. Одоо наад нь жижиг юм ахш. Аа. Наад жижиг жижиг юм ахна. Том том юмыг би авна ш дээ. Зурагт хөргөгч. Би үргэлж хайтар уусах юм. Аа яа. Телевизэр. За маяраа маягад. Шот кофетэн. Араня. Азын цаг дээр. За ийм байна. Ойр тийш орч ирэв үү? Харин дээ. Одоо ороод амар сэтгэл их хөдлөж байна. За төлөө. Let me in Holland. Falling for fiction. Followed by sun. Followed by shadows. А да, дагаг болсон юм. A message. Beware people box. Танаас өлөнөс чи аллерклант чи. А ангел гэдэг юм штэ. За хүн ирчих шиг байна. За хийх битнэ нэ. Тэ би фокс ут фокс гэлтэр та. За амарчсан бүгдийг унгааж агаад та. Шинээр ээ. Аа. Ортлын 9 10 11 гэл үү? Би л 8 9 10 11. За. Тэгэл одоо хийсний хана дараа сармаас харъя. Тэгээ миний сармаас яг одоо миний сармаас
яг нэг сар болж байгаа тий. Яг нэг сар болоо бараг. Тэгэхэд ийм би өөр зарим нь өөрөө суглаад энэ төрөө унахтын борууга их сайн болсон. Тийм болохоор энэ удаа дахиад төрөөд ирсэн. За шивэдэд маань Монгол охин Сармаас ингээд гоо сайхны газар ажилтдаг хүн байна. За яах вэ? За. За одоо би төвшөг чадаатах. Хач дэрн. Улакалакала. Одоо миний нүдний шил ямар харагдаж байна? Бид нар хоёулаа нэг шилтэй байгаа юм шүү дээ. Яаж тараалцсан гэдэг юм шилээ авчтээм үү? Шилээ зүвчгээ. Энэ дээрээс гэрэлтэй очиж чи энэ арьс гоёлгод гэдэг нь ярьсан тайвгүй юу? Арьс гоёлгод. Аа юу вэ? Тийм үү? Гоё болгоод болгоод энэ юм шиг чи нэг юмсан. За одоо ингээд битүүрийн влогийг үзтдик усуудад нэг юм бүр амжилтan цахимаар байна. Тэр нь юу вэ гэхээр ингээд битүүр одоо заримдаа ажил ихтэй байгаа. Влог одоо тэр болгон бас хийж чадахгүй байна. Аа гэхдээ бол яг хоо та бүхэн бас бүтэсэн өдр болгон гарч байгаа манай хөдөлгөөнийн ярилцлаа. За тэгээд төвшөгийн подкаст эдрийг блог гаран гартал тэдрийг үзэж сонирхож байгаароо тэгээ өмнөх одоо бас юунуудыг үзэж байгааг болсууд нь тэрийг үзээрэй. За за битүүрийн метро хэрэгчлэн гарлаа юм да. За төвшөө өдрс. За. Энэ дэлгэнэгийн хормогч дэлгэнэ минь хоолгийн колондын хормогчийг зүгт. Яг тэ таа. Энэ хормчийг би авсан сайш нэг зүг байгу. Ах яа би юу? Тийм амтлаа та харин зүсэн штэ. Энэ хормчийг аваад одоо. Зүндөө. Таас таран юм юу вэ? За чи яг нөө шивэдэг нөө хоол хийдэг хүмүүс шиг их үү? За. Чи энэ яг юу вэ? Үнэ харалтай хүмүүс. За энэ бол юу л та? Энэ та өгсөн захсны толгой. За энэ нүдний энэ харагдчихээн шүднүүдийн хараа. Ямар замаа шүдтэй. Энэ гараараа ингэ болно уу? За чи ч яриад таа. За ингэ танаар төсөөлтөө. Одоо жаг хөвдөд өөрөлд баг та. Яагаад загасныг нь өгөөг нь өсөлтэй ингэ. Энэ шүгэний хараа. Тэр ерөнхийдөө бол тийм өхрийн мах эдрээс бол нэг хит татгалцсан гэж бодож байгаа. Харин дөр арайхан тарнад агчих байх уу? Байж лээ. Тэгээд харин загасны хоол идчихээ гэхэд тэгээд манай ажил дээр загас гэдэг ингээд загасны толгой болохоор манай ажил дээр өнгөө илтэн. Тэгээд би таамалт бас зариулаад үзэх гээд. Араа. За өнөөдөр загасны толгой. Юу яа? Хий яаж юу яагаад янцлаад энэ утгаа хэрэглэж байгаа. Гараадсч бай. Утга сайн хэрэглэх хэрэгтэй. Икагийн энэ хэрэглэгч надаас том таалагдчихэж шүү дээ. Тэгэл ингээд норгож байгаа. Тэгээ энэ хотор манай багши маань надад өгсөн утаг. Манай самбу сам багши маань өгсөн утаг. Тийм үү? Тийм дээ самбу надад энэ утаг өгсөн шүү дээ. Сайн тоогоч болоорой чи гэдэг. Тэгснэ өөрийнхөө хайлах гэж байгаа утаг өгдөг юм дий. Багш нар нөгөө шалбайг амар шин мэн юм өгдөг шүү дээ тий. Энэ амьд биш штэ? Юу яах? Амьд биш штэ гэж юмс. Йоо на чи ямар заваа харагт юм бэ араа? Ий ч хүн үзэх юм бол юу айх юм бэ? Үгүй тэгэл өөр юм надруу матруу харуул та чи. За. Чи камер барьж байгаа үстэй. За яха трийг харуулъя. За, тэрсэн юм байна. Энэ амт хэрэгтэй үү? За. Тэгвэл дими хаа энэ хэрэгтэй мэй гүм. Загсны л амт хэрэгтэй байх шүү дээ. Давсын дэ. За. Загсны амт хэрэгтэй байгаа. Энд байгаа. Энд байгаа. Энэ. А. Загас шарах юм ийж байна. Загсны толгой. Загсны толгой. Тасны толгойгоо хэвэл зөөвлөж байгаа
чиглэлээ гоё амтлаа. Энэ яруу өмнө засныг байжсэн нь. Юу нүний талбай гэжсэн. Харин харин талбай. Харин ба ямар амттай. Бая амттай. Та би чанд яа? Энэ сураад очих яаж янз гэх юм. Яа хэмээ би сурмаргүй. Яа дээр би захын тэмдэгтэй биш ээ. Таачийн завраар гэдэг нөө нэвтрүүлэх шиг шүү дээ. За одоо чиминий завраар хэтлэн шүү. Наад хавгаалгын ерөө хийгээрээ. За. Одоо балан одоо боц. Тэр чи яа гэдэг юм? Тэр чинь дэгдэх байхгүй нөө. Ахлаг тохооч нар нь ах тал нь чивчээр яаж хийж байгааг камераар хараад зааж өгдөг. Тэгэхээр таач биш яг хүмүүс нь таачийн гар нь болдог байхгүй. Тэгээд ахлаг тохооч нь уцаар ингээд зааж өгдөг. Одоо тийг одоо ингэ хэдрэгэл. Тэгээ тэрэн шиг би бол ахлах тооч. Миний хайр тоочийн завраар ажиллаж байгаа. Тэгээ хайр нь одоо ингэж цааж байгаа хэрэг. Одоо ч их хайр биш. Болно. Тэр ах чи яг тэгдэв байл шүү дээ. Тэр хэрэггүй байсан болно. Тэр ах чи тэр нөгөө юуны ах чи яг тэгж хэлдэв байл шүү. Гүн шими юм блэ нөгөө тооч ахна. Амар ууртай байлээ. Тоочч нар нь амар ууртай. Яг надаа буруу хариулаад байгаа би надаа зөв хариулж чадчихдээ гэж хоолоо. Тэгээ загнаад идэв. Тэр нэг юм их үл юм болох гэж байна. Миний хэдэн удаа ингэж шаарсан? Энэ миний 101 дахь удаагийн. Миний зүгээр яг үнэнгээ хэлдэг хэдэн удаа ингэж шаарсан? Ганц хоёр удаа болсон. Нөгөө юу ч юм. Тэр чинь нөгөө Туркид орч байж шүү дээ. Туркид. Хин билээ? Нэр нь? Мартчих. Ой, толгоно. Чи захти толгоо ип бэлэн нь. Дуртай юу? Торгоо. Бидний яг мэдчих чадах. Яа тийм мэдлэг? Ялцдаг юм чи. Тэ. Аний нэг доор нь. Тэгж ч нэг шилдэг гэдэг нь тавьж шүү дээ. За одоо миний загас тэнд болж байгаа. Тэр хооронд нь одоо дөлгөнөө галтагыг яаж цэвэрлэдгийг харуул. I don't need you, baby. Got plenty other choices. I blast my music if the cops come. Don't know what the noise is. I fall in love twice a night. Sully buzzed on my right. Work the podium, you know we some motherfucking kings. Awakening up the road, I'm having a road awakening fun. You got a dude and he bringing a pound. Every way out of nouns and you take it and run. Young, none of that shit is my business. No, though I wanna come witness how you can fit this dick between your. Анчаар идэх махамч төөх юм байна уу тий? Яг нөө коммент өөрөө сэтгэлдээ хийж болохгүй хэлэх юм бол төвш уурлна. Тий гоочлаад ээ. Тэр ерөөсөө чив чимээгүй идэх хэрэгтэй. Зүгээр идэхтэй. Зүг. Ботагаа оо. Аа. Наа чи ингээл идэх гэсэн тоххой. Би нэрэ. Өнөөдөр хоол таал ицсэн юм байна. Ямар байсан? Яасан? Яантаа нисчихэж байна. Тэр нисэн юм байна. Бараш хийчихсэн. Шууд согтчихгүй. Чи бараш хийчихсэн үү? Үгүй ээ, манай ээдтэй бараш хийчихсэн. Тийм үү? Тийм, манай ээдээ ямар нэг мэдэхгүй юм даа. Оо наа, би бараш хийх бохот уртай.
чавхны брааш шиг уухдаг. Нэр ямар гоё юм бэ? Юуныхаа гэдэгсэ. Яг брааш шиг ийдэг юм. Яг юм гэх юм аа, брашийнхаа амсар дээр нь нэг канистр тийм штэ. Канистрын амсар дээр ингээд хамраа ингээд. Ох, хамраа ингээд. Агаа гэдэг надад цаасан алтлахгүй л гэж. Яг нэг ингээд хийдэй. Тэгэл ахын сай. Одоо цаварт бол гэсэн тэ амсар дээр намаа. Араа нэг мандар олон уугаанаас. Тэгт нэг яг энэ хүн нэг их амсар авч тэгээд. Тэгээд ингээд үнэхдээ л үжил хийсэн юм. Энэ шүл тусаад. Аа нэ тал нь ингээд авч байгаа юм уу? Тэгээд нэгтэй. Заавал. Шарын гинхэнэст. Тэгээд цэцэрхэний барьж ийж байгаа юм. Хаяа ингээд бас орой олны араас ой спешиал хаолны араас гэл вайн уугаал. Гэтэ юу? А загсны араас улаан вайн уу. Загсны араас цагаан вайн уу.